Үчлэн хөгжүүлэх бодлогыг тодорхойлох арга хэмжээгэд. За тэгээд яг ер нь олон хууль дүрм цаас 2001 оны за тэгээд энэ юмнуудаа ярьж байгаа л да. Тэгээд яг энэ тогтоолын одоо юмнууд нь ирдсэн байна. Залтуудтайгаар ирдсэн байна. Тэгээд аль 2001 оны 57-р тогтоолоор батлсан Монгол Улсын бүсчилсэн хөгжлийн үзэл оримтлын хэрэгжилтийн явц гэдэг. Тэн дээр нэг юм зөрчилдөөнтэй юмнууд байгаа тана. Нэг ингээ харахаар нэх аймаар бүсчилсэн хөгжлийн бодлоготой тэрнийхээ одоо явцыг нь үзэх гээд байгаа ч юм шиг. А нэг болохоор ямар ч бодлогогүй тэрэндээ санал авах гээд байгаа ч юм шиг. За тэгээ ер нь шулуухан хэлэхэд бол чуулганы завсарлагааны уралдаанаар нөө үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр санал авах гэдэг шиг нэг тиймэрхүү рекламны маягийн юм хийхээр гişүүд очих нэг иймэрхүү юмуд харагдаад байна л да. Тэгэхээр энэ дээр бас энэ ажлын хэсэг ер нь яг энэ хэрэгжилтийн явцыг авна гэж явчаад тусгуулах юм аавны энэ төр гээд байгаа. Энэ одоо зөрчилдөөн байна уу? Эсвэл би буруу олоод байна уу гэдэгт нэг хариулт авчмаар байна. За хоёрдугаарт нь тайлан гаргуулж нэг сарын 25-ны дотор бэлтгэх ажлыг ингээд бас даалгацсан юм байна. Гарын авлага, тайлан лавлага, бусад мэдээллийг гээд. За энэ дээр ардчлал намын бүлгээс юугаа аваарэ? Одоо санаа оноодын аваарэ. Ягаад тэгэхээр бас энэ дээр бид нар чинь бодсон төлөвлөсөн бас засаг барьж исэн үеийн янз бүрийн юмнууд бол байгаа. Тэгэхээр тэр санаа оноонуудаа бас бүлгээс нь оруулаад яваарай гэсэн ийм бодлого юу зүйлийг бас энэ микрофонд хэлчих. За дараагийн нэг асуудал нь энэ. За төвийн бүс дээр ярил л да. Би бол одоо энэ Дархан Сэлэнг Төв аймгийн бүсийг бол төвийн бүс гэж аа. Одоо нэр мэр яриад байх өвчсөн төвийн бүс гэдэг. Монголчуудыг хоосон анх уу, хоолтой анх уу, хөнгөн үйлдвэрүүдийн ажиллах түүхийдтэй байх уу гэдгийг шийдэх бусад бүс нутгуудаас онцгой одоо хөгжих дэд үтцүүд нь бэлэн байгаа ийм бүс юм байна. Хажуу талынхаа одоо энэ орхон булган Хөвсгөл аймагтай нийлээд ингээд нэг цогц бодлого болгоод явхад бол Монгол улсын нэлээд одоо асуудлуудыг энд ярьчих боломж байгаа. Тэгэхээр энэ дээр байгаа тэр гарын авлага энэ төрте оруулах материал энэ төр дээр бид нарт бас наанад батлахаас өмнө бүлгэр рүү хийгээд одоо цаасуудаа явуулчихвал бид нар бас нэг харчмаар байна. Тэгээ ер нь бол энэ бүрчилсэн хөгжлийн бодлогыг дэмжиж байгаа. Ардсан намын одоо саяны Улсын хурлын тогтоолыг ч гэсэн ардсан намынхан бүрэн нам дээрэж тэр бүлэг дээрэж тэр дэмжиж явсан. Энэ бол Монгол улсын их ашиг юм аа. Одоо бидний яриад байдаг нөгөө жалаг довны гэдэг их ашигаас нэг алхам холдсон улс орноо бодсон юм шийдвэр гэж харж байгаа учраас манай намынхан бол энэ асуудыг бүрэн дэмжиж байгаа. Тэгэхээр энэ дээр ажлын хэсэг дээр бэлтж байгаа газрууд засгийн газруудаас анхаарад энэ асуудал дээр бидрийг оролцуулаад нэг л Монгол улсынхаа төлөө бодлого учраас энэ асуудлуудаа яриад яваарай. Биднэрт бэлэн бүх зураглалууд нь, бүх тооцооллууд нь янз янзын байдлаараа байгаа. Авто зам нь яаж явах вэ? Үйлдвэрүүд нь хаана явах вэ? Төмөр зам нь яаж явах вэ? Бүх бодлогод байгаа шүү гэдэг бас микрофонд хэлчихье. Баярлалаа.